дээр бол гараанд бүтэн тоглосон. Нэг л жил ганцаар авч байна лээ. Гараанд тоглоод нэг хамгаалan довтлоо. За Алтан гэрлийн хаалтны гараараа довтлоо одоо. 2021 оны лигийн финал хүчилжээс хоёр баг да. 8-4 4 онооны тэргүүлэл. Ардар хацын довтлоо дараагийн довтлоо дээгүүр зөксөн Буянжиргалын хамгаалалт. Сайн хамгаалалт. Нэг хамгаалan хаалтны гартаа довтлоо явууллаа. Исмаил Олимпийн наадмын тоглосон хоёр тоглогч байгаа нь нэг нь Алтанбар Сичин клубын Юкошикова Бээжинг Олимпийн наадманд оролцсон тоглож ирсэн. Оросоос тоглогч олон. Хоёр багийн бүрэлдэхүүн тоглож байгаа 3 Орос тоглогчоос гадна энэ нэг клуб 2 Орос тоглогчоогоор энэ өдрийг гоё давж байгаа давуулт юм аа Соколовын давуулт Алтан гэрлээр явсан намын давтгаа баригдсангүй. Статистик үзүүлэлтүүд гарсан байна. За хоёр толгой гүнээсээ хайрлын өрөөтэйгээр энэ жилийн өдөөдийн үндсэн дээд лигийн нэмсэл биелэгч байгаа. Я мөксах 2 дугаар бөмбөн дээр хурал явуулсан. Голбочийн бөмбөн дээр Крид Кранин Исмаил Мола Урьяар Соколов довтлогоо аалны голоор довтлогоо оруулчлаа. Өнөөдрийн тоглолт Андрей дээр бас нэлээд судалгаатай гарч иж байгаа нь тодорхой. Довтлогооны талаас тор юм байна. Отос ажир гоё үлээж авдаа нэг дүрм горомжтой очсон олбогч тэр Андрей Колесникийн алдаагаар бөмбөгийг буцааж болсонгүй. Төлөвлөлт эрс өөрчлөгдсөн байгаа шүү. Андрейг нутгаа энэ хамгаалан хамгаалтаас явсан мөнгөөр таталтай очсон. Отгос ажир аваад ирлээ. Хаалт хэрэгтэй байна Соколов. Хоёр алтаар буцаасан Андрей Колесник дээр Соколов алд. Ган хөлгийн нутгаа Отгос ажирын хамгаалтад ганган байна да. Хоёр алтны гол оруулгаар оруулаа. Хаалтны гол оруулаад зөрөө давуулалт дунгалаа. Баатан онооны тэргүүлэл. Ган хөлөг дээр холболт намдаж байна. Сул явуулчихсан 3 оноос салах боломж байна. Хоёрын араас Инка Молонгийн довтлогоо хаалт гаргасангүй. Сул довтлогооны хаалт гаргахгүй бас нэгэн дээгүүр тэм гисэлээ байна. Нэгээс старс 2 м 3-тай орсон байна. Атур Бакс 2 м 10-тай тоглогч Крид Краны байна. Довтлогоо болсон сул мөг ороод ирсэн. Соколов нутгаа 4-4 хэрэглээ згсэн. Абаа Кранин Исмаилын хаалтны дээгүүр дуталсан. Хаалтны гар байсангүй амрын хаалт очсон байсан. Алтан гэрлийн нутгаа нэг. Алтан гэрлийн давуулалт. Андрей Колесник хаалт урамшлын өрөө талбайд хамгаалсан даваа жаргалын довтлогоо. Кранины хаалт орсон Ардаранцын хаалт. За Тим Соколов 1996 онд төрсөн Москвад төрсэн тоглогч юм дээ. Бие өндөр метр 98-тай. Довтлогын өндөр 3 м 50-тай, хаалтны өндөр 3.37. За гол довтлохгүй бол хоёр талд нийлээд очихлаараа энэ өндөр хаалтаас бутуул гарахгүй болчиход байгаа юм аа. Соколов довтлогоо, Соколов дээр хаасан. Яа орос. Лондон Олимпиад тоглож ирсэн гэхээр бас нэлээд олон улсын тоглолт үзсэн. Оргорны диг тоглогч юм тоглогч. Дагаад байгаа. Орын араас өндөр тоглогч. Мөг сайхны давуулалт. Амар хуураад уусан өндөр тоон дээр зоригтой довтлогоо хэрэгтэй байсан юм да. Ороод ирсэн байна. Соколовын довтлогоо яваад гарan дийн шон дээр санаа авлаа. Тимопей Соколов болж байна. Соколов давуулт гоё давсан. Талаар ирсэн өмнө дээр Андрей Колесник довтлогоо явсан. Соколов хамгаалалт. Инх хамгаалan довтлогоо өндөр хаалтныгаа сэргүүлээ төгсөлийг хийж байна. Инх хамгаалan. Алтан гэрлийн давуулалт. Нам явдаа. Смайл Холгосын хаалтны гартад татсан. За хөгжил дэвшлиг хамттай бүтээ өрөөнд дээр оюу толгой компани Соколов дээр толгой байсангүй. За. Соколов давлна. Аа зэрэг хоорсон. Гоё хамгааллаа, мөнх сайхны хамгаалалт. Тэр үднэр хурал орсон. Их хамгаалan дотгоо 90-ны голоор давтах гэж үзсэн болсонгүй дээ. 22 залуучуудад авраг аваад үндсэн дийлийг нэмсэн аврагын цормыг өгч байлаа Баян гүрийн баг. Сарул 2. Амрын хууралт. Исмаил хамгаалсан. За дараагийн бөмбөгдөр яг хаалтар байлаа. Дунчхан хөшгөж орлоо. 3 бол 3 оноос сулаач байна. Их хамгаалan дотгоо явсан. Ирэхэр бөмбөг явж байна. Исмаилын дотгоо хаалтар суларсан. Инх хамгаалan хамгаалалт тогтоож явсангүй хойш явсан да. Исмаилын давдууд зардараацас автыг оновчлоод явсан. Хоёрын ард утгаа байггүй. Сулмаг явсан. За энэ дэр оноо дэрвэлэг авах боломжтой бөмбөгчтэй. Даваа жаргалын утгаа явсан. Хоёрын алт нийсэ. Тэр. Аа. 31 30. Их хамгаалan утгаа. За хоёр дүрсэн давуу талтан дээр, довтгоон дээр гоё учраа олсон тоглолт өнөөдөр харуулж байна. Инх хамгаалan довтгоо явсан. Хамгаалаас үсгэн дээр татсан буян жаргал Исмаилын хууралт. Нам довтгоо. Крил Кран довтгоонд явсан. Араас даваа жаргалын довтгоо явсан. Алтнаас уцлаа. Кранын буян жаргал өдөр холбогдсон Исмаилын довтгоо анти згсэн. Гоё ч мэдрээд гараад Кувейт бүгд найрамдах Кипр улсын лигүүд тоглолцсон. 16-аас 18 хүртэл Туркийн лигт Пенерт мөн одоо холимог оддын тоглолт явагдаад 12 сарын 18-наас Дархуул аймагт 4 өдөр аялан тоглолтоор тоглолт явагдана. Хоёроор ган хөлбөмбөр 10 тоглогч өнөөдрийн тоглолтод 6 хаацсан тоглож байна. Жишээлбэл Эрдэнэ ерийн хамгаалan өдөр их таарах эхлүүлсэн. Төлхөө сэлгэнээс тоглолтод ирсэн. 20 дахь хэргийн сүүлийн хэдэн тоглолт энд хоёрын тоглолтууд дээр тогтмол гараа. Хоёрын дэлгөөн орлоо. Игоби Сикүку орлоо. Дөрвөг явуул. Авалтан дээр Арднаар анцаас. Андрийг нутгааны хамгаалсан. Араас инх хамгаалan нутгаа. 3 ярыг амжилттай гүйцэтгэлээ инх хамгаалan. Исмаил хуурсан. Амрыг харж авах хэрэгтэй. 5-ын бол руу явж байгаа оруулах мөг далайн гаднаас довтгоо оновчг оллоо. Автах сажрын дөрөв мөг авт. Тун гоё байна. Инх хамгаалan нутгаагаар зүсэг хийлээ. Багийн ахлагч инх хамгаалan тоглолтын зүсэг хийлээ.